Юу асуугаа зүгээр шууд чат бичижсэнээс ярьчаарэ. Чат жоохон дургу. Хаяа бодох юм би амьдралын амчин төв заяа. Олохгүйгээр замгарах юм биш биз бүлая. Торохгүйгээр хөнгөн дуулах газ тэрэг байна. Энэ бол гоё бот байна. Чи лайон. Барихад твийн зүйлс бүхэн нэг шид заяо. Харахад энгийн үйлс бүхэн хэцүү заяо. Үнтэй мэтэл сур сур замтай зөнгөр зүр зүр хүний хүн дэлөөртө хүнтэл ганц дөрөм заяо. Найсыг бэвшин хүртэн лавтайо. Айсыг найз үртэн Нэг нь бол надад арай байхгүй. байна уу? Амьдрал бол easy, а бид гэхдээ busy. Амтлаг ба шорвог, sugar and chili. Beautiful life, I'm gonna live as nomadic. Beautiful life. Bam bam begalo. Ooh, beautiful life, only nomadic lifestyle. Beautiful life. Миний тэмцэл надад алхах газар нутаг зөндөө. Нүдэн судал хийхэд хөнгөн хүндээ. Авдар дотор алт эрдэн би баян өвдөө. Айлаас ирэхээр авдраа ухал зөндөө юмтай. Lion. Гэвч би зөвхөн баян байгаа сэтгэл ханаа юу? Амар тайван байя гэвэл би яг ханаа юу хийх үү? Айлыг хүн татаархаж адгал сууга за туняад яах уу? Амьдрал бол сулал алдаага будаа. Өсөж төрсөн соёл үндэсний бичгээр дангараа. Язгууртан гоё. Баримтжуулж авнаа. Ийм хүмүүс та нарт байг зарах гэж байна. Ганц Beautiful life, only nomadic life. За, манай аялал маань ингээд өнөөдөр одоо өндөрлөө буцах гэж байна бид нар Seven дээрээс. За, тэгээд агентуудын бас сэтгэлээ сонсъё гэж бодлоо. За, Дашка. За, аяллахын талаар сэтгэлээ хуваалцаж. За, аяллаа сэтгэл гоё наа. Үнэхээр гоё байгальтай газар. Тэгээ намар бас явах их сонь байт юм байна. Айгуу гоё. Байгалийн өнгө илүү гоё болцсон байдаг. Тэгээд яг энэ үеэр нь явсан бас гоё байна. Тэгээ шинэ агентуудтайгаа бас танилцаад бас илүү дотн болж чадлаа. Тэг гоё гоё аялал. Баярлалаа. За, уянгаа маань одоо сэтгэлээ аяллахын талаар. Оо, сайхан гоё байгальтай гоё газар байд юм байна. Тэгээд энэ газар ч гэсэн их таалагдлаа, орчин их таалагдлаа. Баярлалаа. Дараагийн үеэс асууж байгаа. За, баярлалаа. За, тэгээ манай админ менежер хар шилтэй. Яа хар шил зүүсэн бэ? Энэ талаар илүү хуваалцаж. За, аялал. Жохон согтуунуудыг нуух гад хар шилжүүлчлээ. За, аяллахын талаар сэтгэл. Орчин байгаль тасархай байна. Сонгож ирсэн resort маань тасархай байна. Тултал хаг шоудлаа, тултал enjoy чадлаа, chill эр чадлаа. Cool. За, баярлалаа. За, манай 8 дугаар сарын шилдэг агент болсон ариун цэцэг буюу Амка маань аяллахын талаар сэтгэлээ хуваалцсанаа. За, аялал бол маш гайхалтай байна угаасаа. Тэгээд Ирсэн resort маань бас айгүй таалагдчихээн. Тэгээд ер нь бол яг хамт олонтойгоо яг уусаад, тэгээд бүгдэнтэй нь яг гоё татан тэг ингээд танилцаад, тэгээд айгүй гоё юм. Сэтгэл амар өндөр байна. Дээрээс нь сарын шилдэг болсон болохоор бүр ингээд амар excited. Баяна, баярлаа. За, баярлалаа. За, манай Ангирма. Ангира, Ангира. За, Ангирма маань гоё аяллаа сэтгэлийг хуваалцаарай. Өстой. Аа, энд байгаа. За, сайн байцгаана уу? Ангира байна. За, аяллаа хувьд бол үнэхээр гайхалтай байна. Гоё агаарт ирээд сайхан аялж байна. Тэгээд офисынхантайгаа илүү гоё дотн танилцлаа. Их давгүй хүмүүс байд юм байна. Тэгээд гоё юм аа. Одоо буцах жагаадаа жоохон сэтгэл санаа жоохон дэмгэн лээ. Буцмааргүй нэг он жолох уу? Захирлаа. Болно гинэ гэж байгаа юм. За, баярлалаа. Үнэхээр таалагдсан бололтой. За, хийсэн хийсэн. За, манай молох. Ээж молох. Ээж молох, за. Үгүй, яасан бэ? За, гэж боц. За, хахгүй байсан. За, сэтгэгдэл маш өндөр байна. Тэгээд хамт олонтойгоо нэг өдрийг ч гэсэн үр бүтээлтэй, аз жаргалтай, баяр хөөртэйгээр гоё өнгөрөөлөө. За, тэгээд бүгдд нь баярлалаа. Тэгээд офисоо хамт олонд бүгдд нь хайртай шүү. Дараа дахиад гоё аяллыг хамтдаа бүр nice өнгөрөөнө. Баярлалаа. Чамд сайртай шүү. За. Манай шинэхэн platinum цолны болзол хангаад гар үс зурсан агент Инхбат магадгүй одоо бараг platinum цолныг зурах гэж бараг энд ирсэн юм шиг л бид нэр одоо ирлээ. За. Инхбат маань аяллахын талаар сэтгэлээ хуваалцаа. Аа, маш сайхан байна. За, сайхан байна. Тэгээд хамт олонтойгоо байгалийн сайханд нэгэн үеийг хамтдаа өнгөрүүлэнгээ бас platinum цолоо зурсандаа баяртай байна. Тэгээд маш их хариуцлага ногдож байгаа. Тэгээд цаашдаа хичээж ажиллах болно. Баг хамт олондоо бүгд нь амжилт хүсье. За, баярлалаа, баяр хүргэе. За, манай Инкэн. Инкэн маань аяллахын талаар гоё сэтгэлээ бас хуваалцсан. Түүх болж үлдэн шүү дээ. Йоо, зөвхөн насаараа жаргасан юм шиг мэдрэмж авлаа. Тэр насаараа жаргасан юм шиг. Өнгөрсөн 35 жилийн турш жаргасан юм шиг мэдрэмж авлаа. Йоо, байгалийн өмнө байгалийн энэ сайхан гоё үзүүштэй харуулштай гоё байгалийн өмнө сөгдөн бишрээ, мөргөө шүтээ. Грего офисынхныхоо бас мөргөө шүтээ. Ба. Баярлалаа. Их шүтлэгтэй хүн байна. За, хүүе. За, манай Мига манай гоё сэтгэлээ хуваалцсан. Манай Gold гэн. За, бүгдэнд нь өдрийн мэнд. За. Сайн уу, Рамакс Грего офисынхантайгаа өдөрөө булган талент дээрээ сайн модор маш гоё аялж байна. Тэгээд зөндөө олуулаа явсан агентуудаа бүгдэнд нь баярлалаа. Тэгээд энэ гоё дурсамжийг бүтээж өгсөн. Бүтээж өгсөн офисынхан удирдлагуудад, back office-ынхандаа баярлалаа. За, баярлалаа. За, манай шар үст, заримдаа ягаан үст болдог Ана маань за сэтгэлээ хуваалцаарай. Сэтгэл бол үнэхээр гоё байна. Тэгээд яаж юм нөгөө 9 сард би угаасаа дуртай. А хамгийн гоё улирал одоо намар байдаг. Тэгээд яг л нөгөө байгалийн гоё үзмжийг ингээ харах надад бол гоё юм. Тэгээд дээрэс нь бас ингээд үнэхээр хамгийн гоё аяллыг, гэнэтийн аяллыг ингэж нөгөө санал биднэрт ингэж байнга бэлдэж өгдөг. Бэлдэж өгдөг гинэ. Зүгээр. Чи таслаарай гэж. Ерөнхийдөө бол ингээд зохион байгуулж яадаг офисынхандаа бүгдэнд нь баярлалаа. Тэгээд үнэхээр гоё аялж байна. Сэтгэл бол маш өндөр байна. Үнэхээр үзэх ёстой бүх гоё юмнуудаа үзэж байгаа шүү. Бүгдэнд нь амжилт. За, баярлалаа. За, манай шинэхэн хоёр одоо бэлтрэг гэх жам их. За, хоёулаа гоё хамтдаа гоё сэтгэлээ хуваалцчихдаг одоо аяллахын талаар. Тий. Тэргээс зөнөөд гоё юм. Тэгээ энэ бол өчигдөр хотоос автобусанд суугаад бол энэ тиймээс ирсэн байгаа. Тэгээ энэ чинь оройн нэг жоохон байж байгаа. Тэгээ сая үлээс ирсэн байгаа. Тэгээ бас Гоё нөө, тэгээд ойр төлөө гоё гоё газар шүү дээ. Seven нуг гэдэг их аятайхан газар байна. Seven нугынхандаа баярлалаа. Болсон. За, тэгээд манай офис тавтай морил гээд өөрөө өөрсдөө урамшуулж тээ. Тэгээд ээ. За, баярлалаа. За, тэгээ бид нар тэгээд нэг хоногийн хугацаанд ч гэсэн бас айгүй олон зүйлийг хийж амжууллаа. Замдаа маш гоё хөгжилтэй явж ирлээ. Бүтэн 8 цаг явлаа. За, тэгээд хэдүүлээ сэтгэлийн хаалтыг брокер эзэмшигч Одон Баяраас сонсноо. За, одон маань хаалт. За, энэ ч хүүхдээ холбогдох. За, гоё аяллахын талаар сэтгэлээ хэлээд хаалт байл. За, баярлалаа. Бүгдэнд нь сайхан энэ өдрийн мэндийг хүргэе. Ямар гоё аялалд явчихва гэж баярлан догтлон сууна. Уйлах гад байна. Ямар ч хөөрхөн хүмүүс, ямар ч гоё уур амьсгалтай, гоё хамт олонтой ингэдгийг бүр өдрөөс өдөрт мэдрээлээ. Тэгээ ийм гоё агаар салхинд гараад хамтдаа бас нэг өдрийг өнгөрүүлж байгаа ажлынхандаа баярлалаа, хамт олондоо баярлалаа. Тэг бүгдэнд нь илүү их амжилт хүсье. Тэгээд ер нь бол бүгдээрээ нөгөө ганцаараа байвал ийм аялалд ч юм уу те, энэ уур амьсгал, энэ мэдрэмжийг хүн авахад ер нь бол ховор штэ. Тэгээ олоолаа явна гэдэг чинь нөгөө мэдрэмжийг тултал авч ийн, яасан ч гоё ууж идээ сурцсан, яасан ч гоё аялж цугаалаа сурцсан, яасан ч лаг ажиллаа сурцсан. Бүр нэр хамт байгаа л баймар үнэхэр гоё байлаа. Тэгээ өчтөр өөрөө бол унтмааргүй л байлаа. Тэгээд унтчлаа, ядраад уучлаарай. Тэгээ үнэхэр гоё байлаа. Тэгээд удахгүй бас дараагийн аялдаа явна, бүр догтлоод байна, бүр хүлээж ийн. Тэгээд үнэхэр их баярлалаа. Би бүр амар гоё сэтгэл өндөр байна. Уур амьсгал нь ч тэр юм уу, хүмүүс нь ч тэр юм уу, орчин нь ч тэр юм уу. Нэр байгаа л баймар байна. Дараагийн аялал би бол зүгээр гоншгонохгүй шууд явнаа. Тэгээд бүгдэнд нь амжилт хүсье. Баярлалаа. За, баярлалаа. Тэгээд дараагийн аяллаар уулзцгаая. Peace.